13 дугаар хичээл. Туши хот. 인구 인구 хүн ам. 면적 면적 нутаг дэвсгэрийн хэмжээ. 위치 위치 байрлал. 물가 물가 барааны үнэ. 지역 지역 бүс нутаг. 중심지 중심지 гол төв. 육지 육지 хуурай газар. 바다 바다 далай. 섬 섬 арал. 최고 최고 хамгийн өндөр. 최대 최대 хамгийн том. 수도 수도 нийслэл хот. 도시 도시 хот. 시골 시골 хөдөө орон нутаг. 공업 공업 аж үйлдвэр. 상업 상업 худалдаа. 농업 농업 хөдөө аж ахуй. 관광업 관광업 аялал жуулчлал. 유명하다 유명하다 нэртэй. 경치가 아름답다 경치가 아름답다 байгалийн үзэсгэлэнт. 역사가 깊다 역사가 깊다 эртний түүхт. 감기가 낫다 감기가 낫다 ханиад эдгэрэх. 경제 자유 구역 경제 자유 구역 эдийн засгийн чөлөөт бүс нутаг. 국제무역항 국제무역항 олон улсын худалдааны боомт. 굽다 굽다 шарах. 도자기 도자기 ваар сав. 가마 가마 зуух. 면적 면적 талбай. 물가 물가 барааны үнэ өртөг. 영웅 영웅 баатар. 붙다 붙다 хавдах хөөх. 예술 예술 урлаг. 예전 예전 урд нь. 단군 신화 단군 신화 단군의 домог. 단군왕검 단군왕검 Солонгос үндэстнийг байгуулсан домогт хааны нэр. 단오 단오 буюу бэлгийн доллын 5 сарын 5-ны өдөр. 불꽃 축제 불꽃 축제 салют буудуулах. 붉다 붉다 улаан байх. 비엔날레 비엔날레 2 жилд нэг удаа болдог үзэсгэлэн галерей. 상업 도시 상업 도시 худалдааны хот. Цэнхэг цэнхэг шавар. 해수욕장 해수욕장 наран шарлагын газар..